Дэлхий дээрх хамгийн амттай жимс бол манго. Манго хичнээн сайхан чихэрлэг амттай байдгийг үзэгч та бүхэн надаар хэлүүлэлгүй мэдэж байгаа. За, тэгвэл манго жимсний гайхалтай амтыг өдөр бүр мэдрэнгээ илүү ч ингээд сайн ангижрах боломжтой боллоо гэвэл танд ямар сонсогдож байна? Өнөөдөр TV Market-ийн хамт олонны зүгээс үзэгч та бүхэнд зориулаад зэрлэг манго жимсний үрээс гаргаж авсан тураах бүтээгдэхүүнийг санал болгох гэж байна. За, ялангуяа төрсний дараа бүсгүйчүүд жин их нэмдэг. Хэдийгээр дасгал хөдөлгөөн хийдэг боловч тэр нь одоо тодорхой үр дүнд хүрдэггүй. За, тураах бүтээгдэхүүн хэрэглэх сонирхолтой байдаг боловч химийн найрлагатай учраас хөхний сүгээр дамжиж одоо хүүхдэд муу нөлөө үзүүлэх байх гэдэг айдсаасаа болоод тураах бүтээгдэхүүн хэрэглэж чаддаггүй шүү дээ. Тэгвэл өнөөдөр та бүхэнд санал болгож байгаа энэхүү бүтээгдэхүүн маань байгалийн гаралтай зөвхөн манго жимсний үрээс гаргаж авсан бүтээгдэхүүн учраас хөхүүлэгчүүд хэрэглэх боломжтой гэдгээр онцлогтой юм. Ингээд бүгдээрээ хамтдаа бүтээгдэхүүнийхээ танилцуулгыг хүлээн авцгаая. Манго жимсний найрлаганд хүний биед тустай олон төрлийн амин дэм эрдэс бодис агуулагддаг бөгөөд витамин А, С хамгийн ихээр агуулдаг жимс бол манго юм. Манго нь хоол боловсруулах үйл ажиллагааг сайжруулж, даралт бууруулах, түүнчлэн хавдрын эсрэг үйлчилгээг үзүүлж, нүдний харааг сайжруулан биеэс хорт бодисыг гадагшлуулж, цус тогтоох, тархи болон зүрх судасны үйл ажиллагааг сайжруулдаг. Мөн стресстэй үед манго жимсийг хэрэглэх нь тайвшруулах үйлчилгээг үзүүлдэг байна. Өндөр зэрэглэлтэй Америк зэрлэг манго жимсний үрээс гаргаж авсан энэхүү бэлдэмэл нь хоолны дуршлыг бууруулан цатгалан мэдрэмжийг ихэсгэж биед хуримтлагдсан өөх тосыг задалдаг болох нь судалгаагаар батлагдсан бөгөөд Америк, Баруун Европ, Австрали зэрэг улсын илүүдэл жинтэй иргэд хэрэглэн гайхамшигт үр дүнг мэдэрсээр байгаа бүтээгдэхүүн юм а. Энэхүү бүтээгдэхүүн нь 100% байгалийн гаралтай учир бүх насныхан хэрэглэх боломжтой бөгөөд хөхүүл эхчүүд ч хэрэглэснээр сүү татрах болон хүүхдийн биед сөрөг нөлөө үзүүлэхгүй. Нэг хайрцагндаа 60 ширхэг шахамлаар савлагдсан бөгөөд бүтээгдэхүүнийг хэрэглэхдээ цаг харгалзалгүйгээр заавал хоол идэхийн өмнө болон дараа биш, хүссэн үедээ өдөрт 2 ширхэг шахамлыг ууж хэрэглэнэ. Элдэв гашуун амтгүй тул шингэн зүйлээр даруулалгүйгээр шууд зажилж хэрэглэж болно. Нэг сав манго нь бүтэн нэг сарын хэрэглээ бөгөөд 3 хайрцгийг тасралтгүй 3 сарын турш ууж хэрэглэснээр курс эмчилгээ болж та гайхамшигт үр дүнг мэдрэх болно. Цатгалан мэт мэдрэмжийг танд мэдрүүлэх учир бүтээгдэхүүнийг ууж эхэлсэн өдрөөс эхлээд л өглөө, өдөр, оройн хоолны хэмжээ тань урд хэрэглэдэг байснаас илүүтэйгээр багасаж байгааг та анзаарах болно. Тиймээс энэхүү бүтээгдэхүүн хамгийн эрүүлээр хоол идэх хэмжээг багасган тураадаг гэдгээрээ бусад бүтээгдэхүүнээс онцлогтой. Биед зовиургүйгээр илүүдэл жингээсээ ангижрах боломж зэрлэг манго жимсний найрлагатай тураах бэлдмэл. Өнөөдөр санал болгож байгаа манго жимсний үрээс гаргаж авсан бүтээгдэхүүн маань хэрэглэх зааврын хувьд гэх юм бол маш энгийн, заавал хоол идсэний дараа болон хоол идэхийн өмнө гэсэн одоо цагны заалтгүйгээр хүссэн үедээ 2 ширхэг шахамлыг шингэн зүйлээр даруулан хэрэглэнэ. За, байгалийн гаралтай учраас ходоод өвдөх, өтгөн хатах, суулгалт өгөх гэх мэт одоо хүндрэлтэй асуудлууд тулгарахгүй. Тиймээс өнөөдөр та бүхэнд санал болгож байгаа энэхүү манго жимсний үрээс гаргаж авсан бүтээгдэхүүнийг та хэрэглээд илүүдэл жингээсээ хялбархан аргаар ангижраарай гэж хэлмээр байна. За, бүтээгдэхүүнийг хэрэглэхдээ бас тодорхой хөдөлгөөнтэй байснаар үр дүн нь танд бүр илүүтэйгээр мэдрэгдэх болно шүү. Ингээд та бүтээгдэхүүнийг худалдан авахыг хүсвэл TV Market-ийн 70 11 70 91 гэсэн дугаарын утсанд хандаж захиалгаа өгөөрэй. Бид танд үнэгүй хүргэж үйлчилгээг санал болгож байна.